BBS телевизийн сурвалжлах баг Баян өндөр сумын ёслол хүндэтгэлийн өргөнөөс тань төрж байна. Энэ хүндэтгэлийн өргөөнд Монголын ах хамтын холбоо болон аймгийн ах хамтын холбоо мөн хэрэглэгчдийн эрх ашгийг хамгаалах нийгэмлэгээс 100 гаруй ах хамтад шинжлэгдсэн ах хамтын хуулийн талаар мэдээллийг өгч байна. Мөн хэрэглэгчдийн эрх ашгийг хамгаалах нийгэмлэгээс ах хамт хэрэглэгч аяны хүрээнд хэрэглээний мэдээллийн талаар зөвлөмж зааврыг өгч байна. Энэхүү сургалтаас бэлтгэсэн сурвалжлагыг одоо та бүхэнд хүргэе. Монголын ах хамтын холбоо 2017 оноос эхлэн ахмад насны хууль батлагдсантай холбогдуулан олон төрлийн арга хэмжээ авч байгаа. За энэ нэг арга хэмжээнүүд энэ 2018 онд ахмад насны холбогдолтой хууль тогтоомжоор модуль сургалт явуулахаар зохион байгуулсан. Ингээд энэ дөрвөн модуль сургалт буюу ахмад насны тухай хууль, нийгмийн даатгалын тухай хууль, халамжийн тухай хууль, ахмад хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хууль буюу хүчирхийллийн эсрэг тухай хууль гэдэг энэ бүх хуулиар модуль сургалтуудыг орон нутагт зохион байгуулж байгаа. Ингээд энэ удаад Орхон аймгийн ахмадын хороо, Орхон аймгийн Баян өндөр сумын ахмадын хорооноос энэ сургалтыг аймагтаа зохион байгуулж, энэ Орхон аймагт байгаа бүх ахмадын хорооны анхан шатны байгууллагын ахмадын байгууллагын удирдах ажилтныг төтөн сонгуультуудад зориулсан энэ сургалтыг зохион байгуулах арга хэмжээг өнөөдөр авч хэрэгжүүлж байгаа. Өнөөдрийн энэ сургалтад 100 гаруй хүн оролцох юм. Одоо ингээд энэ сургалт эхлэхээр энэ арга хэмжээг зохион байгуулаад байж. Гол нь сургалтаар энэ ахмад насны тухай хууль. Ахмад насны тухай хуулинд одоо ахмад наснд үзүүлэх бүх төрлийн үйлчилгээ тийм ээ. Ахмад насны одоо эдлийг ярих ахмад наснуудад энэ бүх төрлийн одоо тэр хууль заасан байгаа 7-9 төрлийн үйлчилгээг яаж өргөх ёстой. Мэдээллийг яаж өргөх ёстой тийм ээ. Ахмадуудын тэр одоо төрөлөрийн өдөр өнжүүлэх үйлчилгээ, бусад үйлчилгээнүүдийг яаж өргөх гэд мэтлэнгийн юунуудыг яг анхан шатныхаа байгууллагуудын ахмадын хороо зөвлөлийн дарга нартаа зарж ер нь анхан шатны ахмадын байгууллагуудын дараагийн төтөн сонгуультнуудыг чадваржуулах сургалт нэртэйгээр энэ сургалтыг зохион байгуулж байгаа. Ингээд эцэст нь бид нар сургалтаа зохион байгуулад энэ сургалтанд хамрагдсан хүмүүстээ сургалж багш гэсэн сертификат олгоод энэний дагуу манай энэ сургалтанд хамрагдсан хүмүүс цаашдаа ахмадуудаа энэ сургалтыг зохион байгуулж ер нь ахмад насныхаа мэдлэгийг өндөржүүлэх, тэдний хууль ёсны эрх ашгийг хамгаалах, ахмад насны хууль заасан одоо бүх төрлийн үйлчлэгийг жигд хүртэх энэ арга хэмжээд ер нь бол ахмадуудынхаа мэдлэгийг сайжруулах, амьдралын чанарыг дээшлүүлэхэд дөхөн болгох зорилго. Гэхдээ одоо бэрхшээл хүндрэлтэй гэх юм бол бас олон зүйл байгаа шүү дээ. За наадсах нь одоо ахмадуудын ярьж байгаа нэгдүгээр зүйл бол одоо тэтгэвэр баг гэдэг бэрхшээлтэй байгаа. Хоёрт одоо ингээд амралт аршаа сувилд одоо явхад одоо ингээд бас сувил дүрмээ мэддэг болсон, хүмүүс их амардаг болсон, амралт аршаа сувилдын хүрэлцээ хангамж муу байна. За одоо ингээд эмнэлэгт хамрагдахад одоо очир дугаар их байна. Эрүүл мэндийн даатгалаас авах одоо эмийн хүртээмж муу байна. Гэх мэтлэнгийн ахмадуудын өмнө бас гомдолтой тэмцэлтэй байгаа. Тий. А гэсэн хэдий боловч ерөнхий чанараараа бол бас ахмадуудын амьдралын чанар бас нэлээд сайжирч, ер нь ахмадуудын нас бас уртсч, энэ чинээгээр бас ахмадуудын төлөө явуулах төр засгийн бодлогыг сайжруулах, дэмжлэг үзүүлэх үйл ажиллагаагаа өргөжүүлэх ийм шаардлагатай байна. Тийм. Шинжлэгдсэн хуулинд энэхүү зүйлүүдийг бас хэрхэн эргээр тусгасан байт юм бэ? Гэхдээ ер нь ахмад насны тухай хуультай зөөх орнуудын нэг бол манай улс болоод байгаа шүү дээ. Ахмад насны тухай хуулинд тэгэл хөдөлгөөр эрхлэлт нөгөө насны хишгэх олох, дэмжлэг тусалцаа үзүүлэх эдгээр чинь бүгд тусагдсан байна. Тэгээ одоо энэ ахмадын байгууллагуудыг үйл ажиллагаагаа явуулахад төшгөлсөн төр захиргааны байгууллагуудаас дэмжлэг үзүүлэх, энэ одоо байр саваар үн төлбөргүй хангах, ахмадын сан байгуулах, ахмадын сангаас одоо тэтгэврт гарсан ахмадуудаа бүх төрлийн тусан дэмжлэг үзүүлэх чинь нэг үржилтэн зааж өгсөн байгаа тийм. Аймгийн ахмадын хороо Монголын ахмадын холбоотой хамтарч ахмадуудын үйл ажиллагааг идэвхжүүлэх, шинээр гарсан хууль тогтоомжийг хэрэгжүүлэхэд юу анхаарах ёстой талаар ялангуяа аж ахуй нэгж байгууллагын дэргэдэх ахмадын бүлэг зөвлөлийн дарга нар идэвхтэн сонгуультнуудаа сургалт явуулж байгаа. Өөрөөр хэлбэл ахмадын үйл ажиллагааг идэвхжүүлэхэд юу анхаарах вэ, ямар ажил зохион байгуулах вэ гэдэг тал дээр сургагч багш бэлтгэгч ирсэн. Энэ чиглэлээр өнөөдрийн сургалтыг зохион байгуулж байгаа. Тэгээд цаашдаа манай ахмадын хорооны үйл ажиллагаа бусад одоо арга хэмжээнүүдийг ахмадын баяраа ухтаж зохион байгуулалтын арга хэмжээ авч байгаа. 10 дугаар сарын 2-нд Монголын дэлхийд даяар ахмадын өдөр болгон тэмдэглэдэг. Манайх энийг тэмдэглэг болсноос хойш 20 гаруй жил өнгөрч байна. Энийг ухтсан нэг арга хэмжээ өнөөдөр явагдаж ахмадынхаа үйл ажиллагааг идэвхжүүлэх зорилготой ийм сургалт явж байна.
Ингээд манай ахмадууд бас нэлээд идэвхтэй оролцож байгаа. Тэгээд багууд бол энэ дээр бас ахмадынхаа байгууллагын үйл ажиллагааг сурталчилсан самбар тэгээд бусад төрийн болон төрийн бус байгууллагуудтай ахмадын холбоо хамтарч ажиллах талаар нэлээд ажлуудыг энэ зохион байгуулж явуулж байгаамаа. За Шантвагийн хувьд бол нийт энэ жил бол их сайхан үйл ажиллагаа зөндөө өрнөлттэй ийм жил болж байна. Тэгээд Шантвагийн ахмадууд бол зундаа одоо Улаанбаатар хотын цонжин болдог. Тэгээд одоо төрийн ордон нөр одоо аялсан. Тэгээд бас амралтын газруудад одоо нэг 2 өдөр одоо бас амарч инглээ. Тэгээд энэс гадна бол баг дээрээ одоо манайх ахмадын чөлөө цагийн талбай гэж талбай одоо байгуулж байгаа. Тэгээ одоо удахгүй одоо хүлээж авах гэж байна. Эндээ бол одоо ахмадууд нийт ахмадууд маань одоо хүүхдүүдтэйгээ гарч ирж хөл гараа хөдөлгөх одоо тэгээд өөрийнхөө одоо чирэгжүүлэлтийн дасгалуудаа хийж явах ийм талбайг одоо байгуулад дуусж байна. Одоо тэр төслөөр авсан улсууд бол удахгүй одоо хүлээлгэж өгөх гэж байгаа. Тэгээд тэрийг одоо хүлээж авна. Тэгээд одоо ахмадууд маань одоо бас 10 сарын 29-нд нийт одоо ахмадууд маань баяраа тэмдэглэн 10 сарын 1-нд бол тэр чөлөө цагийн талбайгаа хүлээж авах ийм үйл ажиллагаа явуулах гэж байна. Энэ жил мөн ямар ахмад руугаа чиглэсэн нийгмийн асуудлыг шийдсэн ажлууд хийсэн. За нийгмийн асуудлыг чиглэсэн ахмадуудаа чиглэсэн манай ахмадуудаас одоо халамж үйлчилгээний дагуу ахмадын совлилд бол одоо 9 ахмад амарсан байгаа. Саам амралтанд 12 ахмад амарсан байна. Амралт совлилд бол нийтдээ 22 ахмад бол амралт аршаан совлилоор явж амарсан байгаа. Аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч Бачааргал дарга маань Булган аймгийн сожид гэж эмнэлэгт одоо 10 ахмадыг үн төлбөргөө 10 хоног эмчилэн совлуулах гэж байна. Одоо ийм байдалтай л одоо ахмадынхаа баярыг өгтөж байна да. Монголын ахмадын холбооноос зохион байгуулж байгаа энэ ахмадуудын модуль сургалтанд манай аймгийн ахмадагч нарын Эрдэнэтийн күш холбооны идэвхтэй сонгуультай оролцож байгаа. Яг нь энэ сургалт бол ялангуяа одоо төр засгаас гарч байгаа ахмадсны тухай хууль түүнийг хэрэгжүүлэх, эрчимжүүлэх тухай засгийн газрын 221-р тогтоол энэ бүгдийг л одоо хэрхэн яаж ахмадуудаа хүргэх юм, тийм ээ? Ийм сургалтуудыг зохион байгуулад сургагч багш нар бэлдэж байгаа. Тэгээ энэ хүмүүс чинь бүгдээр яах вэ гэхээр бүхэл одоо багт байгууллагынхаа ахмадуудаа бүгд хурц сурчилж хууль эрх зүйн актаа мэддэг, түүний дагуу өөрийнхөө эрхийн төлөө тэмцэж байх ийм л одоо чухал ач холбогдол сургалт явж байгаа. Ерөнхийдөө бол ахмад насны тухай хууль бол 2017 оны 1 сарын 26-нд гарсан л да. Тэгээд 7 сарын 1-нд тэр оныхоо 7 сарын 1-нд хэрэгжсэн. Үүнийг хэрэгжүүлж засгийн газрын бас тогтоол 7 сарын 4-нд гарсан. Яг хөө энд хамгийн гол юм гэхээр тэр ахмад насны тухай хуулийн 4-р бүлэг аж ахуйн нэгж байгуулга албан тушаалтны хүлээх үүрэг гэж байдаг. Тэр хүлээх үүргийн дотор байгаа тэр ахмадын сангийн тухай асуудал тэр аж ахуйн нэгж байгуулга ахмадуудаа өөрийнхөө одоо харьяалтай ахмадуудаа зориулж цалингийнхаа сангийн 3 хүртэл хуваар ахмадын сан байгуулж тэгээд тэр журам заасны дагуу нэмэгдэл дэтгэвэр дээтгэм төлөө нүүрс за тэгээд соёл олон төмний ажил тэгээд орон сууцтай болохт нь тэр дэмжлэгүүл энэ л жоохон хэрэгжихгүй байгаа. Одоо энийг хэрэгжүүлэх талаар сая харин 2019 оны 6 сарын 5-нд засгийн газрын 221-р тогтоол гэж байна. Өөрөөр хэлбэл ахмад насны тухай хуулийг эрчимжүүлэх тухай. Энэ хуулийн төр тэр аж ахуйн нэгж байгууллагыг бүр тэр ахмадын сангаа байгуулах гэсэн байж байгаа. Тэгээ энэ дээр л их гол анхаарах хэрэгтэй. Яагаад гэвэл энд тэтгэврчсэн ахмадууд тодорхой аж ахуйн нэгж байгууллагаас тэтгэврт гарсан байгаа ш. Тэрэн дээрээ бүгдээрээ байж тэндээсээ яах нь вэ? Тэр дэмжлэгээ авч төлөө нүүрснийхөө мөнгө хамаг юм авчих ёстой ш. Хамгийн гол энэ заалтал одоо бүр хэрэгжихгүй байна.
Энэ талаар бид өнөөдөр энэ семинар дээрээс нэлээд сайн сонсож авах бах. Тэгээ ер нь энэ идэвхтэй сонгуультнууд сургагч багш нар цаашдаа аж ахуй нэгж байгууллагын дарга нартай бол тэр заалтын дагуу нэлээд сайн хөөцөлдөж хэрэгжүүлэх байх л гэж бодож байна. Манай ахмадуудад бол ерөөсөө манай ялангуяа энэ Орхон аймгийн ахмадын зөвлөл, үйлдвэрийн ахмадын зөвлөл маш их одоо сайн ажиллагаатай байдаг. Бид нар бол ерөөсөө бүр дотроо сэтгэл санаа өндөр явдаг. За энэ дээр бол манай ахмадууд бол ерөөсөө энэ ахмадынхаа хуулийг чандлан сахиж байгаа өнөөдрийн сургалтыг маш одоо өндөр одоо ёс суртахуунтай хүлээж авч байна. А энэ дээр бол ерөөсөө ахмадуудаа энэ манай Орхон аймгийн ахмадууд, үйлдвэрийн ахмадууд бол өндөр зэрэгэлтэй халамжинд байдаг. А нэгдүгээр тулаад ирэхэн зэрэг одоо хөгжлийн мэргэжлээ хүмүүстэй одоо бүх одоо үйл ажиллагааны тулгуурлан хууль дүрмийн дагуу нүдний шил, таяг, тэгээд одоо энэ түүхэд ойнууд, цагаан сар, тэгээд ахмадынхаа баярыг одоо өргөн тэмдэглэж өгдөг. Бидэрт бол нэг гомдол, тэмцэл бол байдгүй. Сэтгэл ерөөсөө маш өндөр явдаг. Одоо ингээд өнөөдрийн сургалт бол бидний ерөөсөө бүр яг бид нар таарсан хөдөлмөрийн хуулийн тухай, ахмадын хуулийн тухай нэг үржлэн одоо явагдаж байгаад бид бүхэн маш их баяртай байна. Тэгээ энэ сайхан өргөнд анхудаа орж ирж байна. Миний сэтгэл маш их хөдлөж байна. Ийм одоо их сайхан одоо энэ өргөө барьж өгсөн Орхон аймгийн удирдлагууд, Баян өндөр сумын удирдлагуудаа бас юуны өмнө одоо баяр талархсан илэрхийлье үйлдвэрийн удирдлагуудаа. Тэгээд одоо энэ ахмадад одоо хамгийн гол одоо аршаанд одоо нэг удаа явж байна, гокийн сувилдаа явж байна. Мэдээ пастад одоо чөлөөтэй одоо үзүүлж байна. Бид бүхэн одоо ер нь одоо бидний нүүр царайн дээр гэрэлтэж байгаа. Бидний одоо их энэ өнгөлөг байгаа. Энэ ахмадынхаа одоо энэ захиргаануудаа ер нь их баярлж явдаг. Ахмадын баяртай холбоотой бас аймгийн ахмадын холбооноос нэгдүгээр ажлыг санаач нь хийж байна. Энэ дээр мэдээлэл өгөх. За. Тэгэхээр Монгол Улсын засгийн газраас 2016 онд хэрэглэгчийн эрхийг хамгаалах үндэсний хөтөлбөр бол болтсон байгаа. За энэ хөтөлбөрийг улсын хэмжээнд хэрэгжүүлэх үндэсний зөвлөл гэж чадар сайдаар ахлуулсан үндэсний зөвлөл ажилладаг. За аймаг орон нутагт болохоор аймгийн засаг даргын дэргэд орон тооны бус салбар зөвлөл ажилладаг байгаа. За орон тооны бус салбар зөвлөлийн дараагаар аймгийн хууль эрх зүйн хэлтсийн дарга өгөөд шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын улсын ахлах байцаагч ган зориг гэж хүн ахалсан ийм зөвлөл ажилладаг. За тэгээд үндэсний хэмжээний зөвлөл болон аймаг орон нутгийн салбар зөвлөлүүд маань жил болгон энэ үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх төлөвлөгөөг тухайн орон нутагтаа гаргаад одоо хэрэгжүүлж ажилладаг. За үндэсний зөвлөлөөс 2016 онд хэрэглэгчийн эрхийг хамгаалах үндэсний хөтөлбөр хэрэгжүүлэх төлөвлөгөөнд туссан нэг ажил бол ахмад настан хэрэглэгч гэсэн аяныг одоо улс орон даяар зохион байгуулах ийм одоо ажил бол төлөвлөгөөнд орсон. За энэ төлөвлөгөөний дагуу шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас энэ аяныг аймаг орон нутагтаа зохион байгуулах удирдамж ирсэн байгаа. За энэ удирдамжийн хүрээнд манай аймгийн хэмжээнд одоо ахмад настан хэрэглэгч гэсэн энэ аяныг 9 сарын 10-наас 10 сарын 5-ны хооронд аймгийн хэмжээнд зохион байгуулж байна. За энэ арга хэмжээнд одоо энэ аймгийн одоо орон тооны бус зөвлөл хэрэглэгчдийн эрхийг хамгаалах нийгэмлэг ахмадын холбоо болон бусад байгууллага аж ахуй нэгжүүд бүрэн хамрагдах юм аа. За тэгээд аймгийн зөвлөлөөс аймгийн одоо хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа бүх аж ахуй нэгж байгууллагуудад албан бичиг хүргэгдсэн байгаа. За албан бичгийн хүрээнд ахмад наснуудад зориулсан сургууль сурчлагын ажил зохион байгуулах, тэдэнд чиглэсэн одоо тусламж үйлчилгээний хүртээмж чанарыг дээшлүүлэх ажил зохион байгуулах, өдөрлөг, хэлэл цэвлэг тийм ээ. За тэгээд одоо ахмадуудынхаа үгийг сонсох, тэднийг одоо хүлээн авч хүндэтгэл үзүүлэх гээд маш олон төрлийн ажлууд зохион байгуулагдана. За энэ ажлын хүрээнд өнөөдөр одоо ахмад наснуудаа хэрэглээний боловсрал олгох тийм ээ. Энэ одоо сургалтыг аймгийн ахмадын хорооноос, Монголын ахмадын хорооноос одоо багш урьж авцраад сургалт зохион байгуулж байна. За энэ сургалтанд одоо аймгийн ахмадын хорооны одоо удирдах ажилтнууд, тэргүүлэгчид, за мөн одоо байгууллагын дэргэдэх ахмадын хорооны гишүүд бол оролцож байгаа. Тэгэхээр албан байгууллагуудад хүргэгдсэн одоо албан бичгийн дагуу одоо өнөөдөр бэлтгэгдсэн энэ сурагч багш нараар байгууллага дээрээ ахмадуудаа зориулаад, байгууллагын ажилтнуудаа зориулаад сургалт авах бас ийм боломж өнөөдрөөс нээгдэж байна гэдгийг хэлэхэд таатай байна. Ер нь бол ахмадууд маань одоо ямар эрхтэй юм бэ? Ахмадуудын зориулагдсан ямар хууль эрх зүйн баримт бичгүүд байгаа юм бэ гэдгийг одоо энэ мэдээллийг бол ахмадуудад хүргэх ёстой. Ахмадууд маань бас өөрсдөө энийг судалж өөрийнхөө мэдлэгийг дээшлүүлэх ёстой. Тэгэхээр бид нар ахмадуудаа энэ ахмад насны одоо хэрэглэгчийн боловсролыг дээшлүүлэх, тэднийг соён гэгэрүүлэхийн тулд
Өнөөдөр яг тэдэнд зориулаад өнөөдөр бүх холбогдох бичиг баримтуудаар одоо сургалт аваад тэгээд сургагч өгч гэсэн эрх хөхий болоод тэгээд тэр сургалтыг одоо хаач гэсэн тийм ээ байгууллага дээр баг хороодоор одоо хэсгээр хаач очоод сургалт хийх эрх хөхий ийм багш нарыг бэлдэж байна. Тэгэхээр өнөөдөр одоо ингээд 100 хүн энэ багшаар бэлтгэгднэ гэдэг маань манай аймгийн хэмжээнд байгаа одоо хаач тийм ээ тэдний хүсэлтийн дагуу очоод энэ одоо хэрэглэгчийн боловсролыг тэдэнд хүргэх энэ ажил бол одоо цаашдаа илүү өргөн хүрээнд өргөжих ийм боломж нээгдэж байна.